Монголын хамгийн том бомб төр авилгачд үрлсэн байж болцшгүй байна. Урд төршөөс ачаа тээвэрлэн орж ирэх том аврын автомашинуудыг 5-аас 7 хоног гацаадаг. Харин танил талтай авилга өгсөн автомашинууд ногоон гэрлэр хил нэвтэрдэг гэсэн гомдол их сурвалжийн мэдээлэл манай редакцад олон ирлээ. Үйл дүрмийн дагуу шударгаар татвараа төлсөн иргэдээс огт шаардлагагүй зөвшөөрөл бичиг цаас нэгдэг байдал үнэн бол хатуу хариуцлага тооцсон гэж салбар хариуцсан сайт нь өглөө. Ачаа тээврийг яг төрөн шуурхай явахдаа яаж анхаарч байгаа вэ? Зарим нэг зүйлүүд дээр бол бас гацаа үүсгэдэг нь хүмүүс энэ ачаалтсан албан хаагчд нь үүсгэдэг гэж байгаа. Таавал зүгээр яг сайт тээврийг замын үдийн автоверийн газар ямар үүрэг чиглэл хийж байгаа. За ер нь яг үүдээ манай автоверийн үндэсний төв одоо тий автоверийн байцаагч нар одоо ялангуяа бомбтэр ажиллаж байгаа улсууд дээр бол одоо юу гэдгийг хүн сурталтай байна одоо тий янз янзын одоо хил амд холбогдож байна. А гэдэг асуудал бол яригддаг аа яригддаг юм байна лээ. Тэгэхэд миний хувьд одоо зам тээврийн сайдаар томилогдоод энэ зам тээврийн салбарын тэг бүхий л үйл ажиллагааг нээлттэй илтод түргэн шуурхах хүртээмжтэй болох юм л одоо бодлого орж байгаа. Айл болох одоо тийм хин нэгэнд давуу их олгохгүй хин нэгэн одоо тийм үзмжээрээ хүн цурт гаргаад одоо тийм гарын үсгээрээ шантаж тийм үү гацааж одоо шан харамж авах авилгал авах одоо энэ нөхцөлийг бүрдүүлэхгүй бах ийм одоо шаардлагыг маш хатуу тавьж ажиллаж байгаа. Одоо бол уул нь ийм асуудал гаргаад хариуцлага ийм асуудал гаргаад шууд хариуцлага тооцсон тийм ийм асуудал байх ёсгүй хэзээ ч байх ёсгүй иргэдэд бидний тийм хөнгөн шуурхах хүн сурталгүй хурдан шуурхал үйлчлэх үүрэгтэй энэ үүргээ одоо хуулийн хүлээс үүргээ биелүүлж ажиллах ёстой. А хэрвээ ийм асуудал гарах юм бол одоо манай салбарынханд манай яамныханд мэдэгдэж болно одоо тэр улсуудыг бид нэр тухай бүрт нь одоо тийм хариуцлагын тооцоод дарах хэмжээ аваад явна. Зөвхөн зохиомлоос нуглаа гаргаад одоо бид очролулдаг дараалал үүсгдэг бас нэг жоохон тийм бужигнуулдаг асуудал бас байх шиг байгаа. Хөвсгөл